тодорхойлсон. Өөрөөр хэлбэл Инхбат, Бархасбат 2, Шижир Эрдэнэ, Батцаая 2, Лаа Сүрэн, Батхүү 2, Инх 2, Отхон Сүх 2 хамгийн ихний ширүүн тулаануудыг хийх болно. 2 хоногийн дараа эрх мөндөд үзэгч та бүхэн Round Reality Show нэвтрүүлгийн маань хамгийн ихний гал гарсан халт тулаануудыг үзээрэй. Round Ноёдын унаа сэтгүүл Шинобу Файтинг сургалтын төв хамтран раунд нэвтрүүлгийн тусгай дугаарыг бэлтгэн хүргэж байна. Мэргэжлийн кикбоксинг 60 кг-ийн шилдэг 8 тамирчин 2010 оны 9-р сарын 19-нд зохиогдох Империал 2010 тэмцээнд оролцох эрхийн төлөө хаз тулан хийх раунд реалити шоуг 8-р сарын 26-наас эхлэн SBN телевизээр 7-р бүрийн Мегмар бүр бямгаргуудын 22 цагаас хүлээн авч үзээрэй. Раунд реалити шоу.